Энэ жилийн уралдаанд 120 гаруй залуу уран бүтээлчид оролцсон байна. За тэргүүн байранд харин залуу уран бүтээлч Шижраатрийн Анир 2 гэсэн уран бүтээлөд шалгарчээ. За харин одоо миний ард байгаа бүтээл бол Анир 1 хэмээх бүтээл нэгэм үцэглэнд Анир 1 2 гэсэн бүтээлээр оролцож тэргүүн байрыг эзлээд за $1,000 эзэн болсон байх юм. Өөрөөр хэлэх юм бол Монголын уран бүтээлчдийн дунд бас ийм шагналын өндөр сантаа уралдаан тэмцээн бас ховор зохиогддаг нэг нь мөн энэ тэмцээн болж байна. Энэ жилийн бол бас арай чанартай бүтээлүүд их ирсэн. Хасалт багтай байсан гэсэн үг. Өмнөх 2 жил бол энэ бүтээлүүдийг Солонгосын энэ гол ивент итгэж байгаа байгууллага энэ соёлын солилцооны нийгэмлэгч гэдгийг Солонгосын тээж байгаа. А тэдний газар энэ шагналтай бүтээлүүдийг энэ жил их шилжүүлж байгаа. Одоо 3 жил манад ингээд юу атсан учраас энэ жил ихийг одоо шагналт бүтээлүүдэд билег болгочих гэж байна. Үцэглэн дэлгэгдсэн бүтээлүүд өвөрмөц санаа шил өөр өөрийн гэсэн өнг аясыг илэрхийлсэн байлаа. Үцэглэн Солонгосын Тэжон хотын олон улсын соёлын солилцооны нийгэмлэгээс санаачилж ивент итгэсэн юм. Тэрүүднээсээ үцэглэн дэлгэгдсэн бүтээлүүдийн дотроос шилдгийг шалгаруулж урамшуулсан. Мөн шилдгийн шилдэг бүтээлийг урамшуулахаас гадна төрөл бүрд шилдэг бүтээлийн эзнийг шагнасан юм аа. Залуу уран бүтээлч Ануу Наран, Алтан Гэрэл, Цингэл Бат, Үлзий Тогтох, Сүм Бүрэн Оргилболт, Түмэн Жаргал, Анх Хоёр, Дүлгөө Нарыг шагнасан юм аа. Бид баримлын төрөлд тэргүүн байр хүртсэн Алтан Гэрэлтэй уулзлаа. Энэ удаагийн үйлчлэл нь би хүүгийн зүйлгээд энэ баримлаараа оролцсон. Тэгээд энэ дээр яг тамга тэмдгүүдийг нэг ашиглаж хонхны зөөсний учир нэг үл Монголын овог аймгийн тамга гэх болон морины тамгануудыг энэ морин дээр ингэж тусгаж өгсөн. Тэгээд энэ хонхны хувьд үл хүүгийн зүйлгээд нэрэндээ үйлдэлтуулаад нөгөө жоохон хүүхдийн өнөгчлөгт хэм зүүдэнд ингэ нөгөө хүүхдийн нөм бойдгтай хонхот зүүддэг шүү дээ. Тэрэн дээр нэг үнэгчлэгт юм юм да юм хонхтой мөрөөр юм аяллаж ийн гэсэн юм утга санааг илэрхийлүүд хонхыг ашигласан юм аа. Үцэглэн 3 дахь жилдээ зохиогдож байгаа юм. Цаашдаа ч жил бүр ивент итгэж Монголын залуу уран бүтээлчдийг дэмжинэ гэдгээ Солонгосын тал мэдгдсэн байна. Шууд болортой амьдлаа.